Зочиг очлаа. Тань ирж юу хийж байна та? Шукар өвгөн өвлийн жигтэй малгааныхаа нэг чихийг дотгошин чихэж, нөгөөг нь сул тавьчихсан ширээ тойрон гүйж байгаа нь тунчиг нэдэмтэй. Ингиж жүжигчин Линдвийн чимэд осор, Монголын театрын тайзнаа эмэгнэлт Линдвийн дүрийг амьдруулсан билээ. Малгай нь яг л туулааны чиг шиг далбагнаад, гар бууны амнаас дэлдчин байх газраа олж ядангүйх тоглолт нь одоо ч нүдэнд харагддаг юм. Тиймдээч урлагийнхан чимэд осор гэхээсээ илүү өвгөн шукар гэв. Чимэд осор гэвэл Монголын урлагийн алтан үеийг таамаглах том жүжигчний нэг ээ. Ер нь чимэд осор гэх их өргөн цар хүрээтэй жүжигч. Өнгөссөн хувцснаасаа дүрээ гаргаж чаддаг. Өнгөссөн хувцсантай тохирол тоглодог байхгүй юу? Шукар өгшиг бол баг дүрийн том мастер байсан гэж манай урлаг судлаач нар үнэлдэг, бичдэг, ярьдаг, хэлдэг. Нэг үеийнх нь уран бүтээлч гэсэн тэгэж үнэлдэг байсан. Зөвхөн кино бол ерөөсөн Монгол жүжиглэл гэж ямар байдсан бэ? Монгол жүжигчний нам төрх, Монгол хүний зан төрх ямар байдсан бэ гэдэг олон жүжигч илэрхийлж гаргасны нэг нь бол чимэд басарга байд. 70-80 настай тэр хятад өвгний дүрэгэл гайхамшигтай гаргасан тэр хөдөлгөөн, тэр арх хундгалж байгаа тэр одоо маняар, тэгээ тэр үг хэлж байгаа өөрөө дууг нь оруулсан гэж байгаа шүү дээ. Хаврын оюун өнгөт бол дотны нөхөр ирвэс хашин шим тунглаг арзыг гурван хуруучнаа хүртэнэ гэдэг ингэсэн сайхан үг байгаа. Тэрийг өөрөө дууг оруулсан гэж байгаа. Тэгвэл биднийс бол бодож байгаа. Уу энийг ер нь ямар их настай хүн оруулаа гэмээр. Тгийж одоо өөрийгөө хувиргаж чаддаг жүжигчний нэг бол яахын аргагүй манай чимд осорго. Эхмуда малга. Өнөөдөр гурван баяр давхарлсан сайн өдөр. Өнөөдөр би Ерунаар гчин учир шүлгэлсэн миний бахтан хүсдэг антайд шүлгэж сахин тогийн шүлгэлийг монголчилж гүйцэн. Өнөөсөн миний бахтан хүсдэг цэцэг цэцгэлэн. Өнөөдөр миний эхэм журмын нөхөр цогт тайж над хашийн шим тунгалаг инэрхийг бэлгэлсэн. Тунгалаг тамир кинон дээр Дорж Палмын туслахаар хамт ажилласан юм аа. Ингээд Дорж Палмтай хамт ажиллаж байхад бол Тунгалаг тамир киноны одоо жүжигчдээс бас хамт авалцж байсан. Ингээд Чимэд осор маань бас энэ Тунгалаг тамир кинон дээр одоо орж тоглосон. А Чимэд осор бол надад бас энэ дээр их одоо зөвлөгөө өгч, их одоо тусалж исэн удаа бас байдаг юм аа. Тэгээ Чимэд осор бол энэ кинон дээр нэг хүний дүрийг гурван янзаар үзүүлж өгсөн. Чимэд осор бол одоо ёстой дүр бүтээж чаддаг ийм жүжигч юм. Эхлээд Чимэд осор энэ дээр энгийн нэг зүгээр жирийн нэг өвгөн, нүүдэлчин өвгөн нүүж байгаа өвгөн болж үзүүлээд дараагаар нь бол одоо улаан хувьсгалч. Хувьсгалыг бол одоо санаатаагаар гойволж байгаа ийм эсэргүү нүрээн барж улаан хувьсгалж байгаа нэг ийм дүрийг үзүүлсэн. А хамгийн сүүлд нь одоо хувилгаан дам гэдэг ёстой жинхэнэ махан нүрээрээ бага авч хайсан одоо харигсанд явуулж байгаа ийм гэрцгээд огсон одоо ийм харигсдыг үзүүлсэн. Наадах чинь хэм нөгөө тариатын хүрээний задарсан багш чинь шүү дээ. Охой. Тийм ээ. Та чинь нүүдэлчин өвгөн үү? Бидний өөдөөс буудаад байсан чинь чивэд? Тийм ээ. Бид буудсан. Та нар ямар алхас өрийн мэдхүш мод үсээ хөвлөгсөн дээр юм чинь? Наадхи ганзүрхийг соглож тогтэг! За. Зан юм уу хар зулвсаг. Ширм санар одоо өглөө киноноос бол их олон хүний дүрийг бол одоо мэдэх боловчиг. За тэр Сүхбаатартай нэг яриад явж байгаа нэг бөө бууж байгаа нэг хүн бий дээ. Зайр юм байгаа тий.
төрт хэрэгтэй зайран гэдэг. Энэ бол төрт хэрэгтэй зайран гас гадна төрт хэрэгтэй хүн, төрт хэрэгтэй жүжигчин, төрт хэрэгтэй уран бүтээлч байсан гэдгийг үүдээ ганцхан тэр жижигхэн хэсгээс харж болох нэрээс. Камингийн төлөө, Ромич төлөө, Богцинч төлөө буулаа! Энэ Монголын хурц яны төлөө, энэ зовсон түмний хэл төлөө, талхин гэрхэн цуртал, тахтаргийн туртал буулаа! Та тэгээд бидний төлөө хэнгэргийн ганц хоёр ч гэсэн захуу даа. Алхараа болсон! Таанч бүйнгүй юм уу та нар? Бурхан тэгэрч нэмэргүй. Хачи! Энэ галт хүмэрс дайнд ажиныг. Би сохроо юу. Эсвэл миний шүтэн 69 дашкин тэнгэр 120 наст дайнд дээрш аапмэн сохроо юу бо? Бухар хэрэ. Бас нэг жижигхэн дүрийн тухай яри. Би миний санаанд тэр ерөөсөө гардгүй юм. Манай Бадархан сүм хугаа найруулсан төрсөө төрөлдөө гэдэг кинон дээр нэг тийм за буряд үгэн юм аа да тэр хувцсыг хараад байхдаа нэг буряд үгэн байгаа нэг хүүхдэд дагуулсан ингээ гарч хөрч ирээд тэр балтад хэлж байгаа юм. Нэг бодход аймэрч юм шиг. Ахтаар ч юм шиг. Баригдэн дээ. Хайрын хүү. Энэ бол ерөөсө жижиг дүр гэж ерөөсө байдаггүй. Жижиг тоглолт гэж байдаггүй. Ерөөсө жүжигчин хүн юуны өмнө гарсал бол тэр дүрийг яг амьдлуулдаг хүн бол ерөөсөө манай чим тасар. Ин гэсэн зүг 61 онд Монгол кино үйлдвэрийн уран бүтээлийн төлөвлөгөөнд ороод Монголын сонгодог уран зохиолын оргил болсон манай Чендин Дэмтэн сонгон голөгдсөн хүүхэн гэдэг туучаар кино хийх тухай асуудал болж ирсэн. Тэгээ энэ асуудал босч ирсний дараагаар яригдаад соёлын яамны коллеги хэмжээнд ярьсан шиг байна. Тэгээ чимэд осоргоогоор хэлэх гэж. Нилээ олон найруулагч нар саналаа өгсөн шиг байна. Өөрөөр хэлэх юм бол 1961 онд хийгдсэн голөгдсөн хүүхэн кино бол жүжигчин чимэд осрын уран сайхны кинонд хийсэн анхны найруулгын ажил. Унгой, та нарт нэг унаа өгөөч дээ. Би улаачгүй яв, гичний хүлээх үү дээ. Улаачгүй яв яа? Тийм. Хүчэ төгөл яг мөр юм гэж. Оо, таа. Хүчэ сонгоно. Чэмэд оцргоон хийсэн кинонуудыг харахад өөрийнхөө төр зохиолын дагуу зураглаачийн их нарийн бодож сонгож авдаг байсан юм шиг байна. Тухайлх юм бол одоо нүгэл буян кино штэ. Тэр чинь Сэндэжүү операторын дипломын ажил байсан баг. Бас л төгс хэрэгэл дөнгөж хэрсэн. А тэр бол хотын хүрээнд болж байгаа тийм камер нэмэгийн кино л да. А дараагаар нь юу гэж Тамирын охин гэж кино бай. Дайны үеийн одоо нэг юу нэ цэрэгтэйчсэн нэг ончин хөөхд дотор хоронд байдаг нэг кино байдаг штэ. Тэр нэг бол Баатартай авсан байгаа. Бас л хотод төрсэн хотын хөөхд. А дараагаар нь ё зэрэг нэмхийн өмгөн гэдэг гайхамшигтай операторын ажил бай. Тэрнийг бол өвгөнд юм бэ таавсан. Тэгэд ингээд бодоход л яг зохиолынхаа драматургийн шийдлийн дагуу зурглаачийн бүр эртнээс бодож боловсруулдаг ийм найруулагч байсан юм болоо гэж боддог юм. Өөрөө сайн жүжигчин учраас жүжигчтэй ажиллах тэр уран чадвар, жүжигчний тэр дүрийнхээ өөрмөц онцлогын яад нэх үү тэр сэтгэлийнхэн эм зэглэ сэтгэлийнхэн тэр дотоод ертөнц болж байгаа зөрчлийг яад нэх үү гэдэг тэр жүжигчнтэйгээ гайхалтай ажилласан ажилтг хүн л дээ. 1963 онд би нүгэл үеийн киноны найруулагчаар ажиллаа. За энэ кинонд манай алдарт жүжигчин гид шин хорлоо цагааны цэгмэд дандын сүрэн гомсрын тэрийн төрслөлтөд олсоо тоглосон. За ингээд нүгэл үеийн кинондаар цэгмэдгүй тоо хоортой байгаа нэг хэсэгтэй нэг тавн мөнгөн төгөргийн тоо хоорын карт уу гэдэг нэг юм хэсэг байдгийг. Тэгээ тэрийн мөнгөн өгтөмөл тэр мөнгөн тавн мөнгөн төгөргийн тоо хоорын картаар ингээд бөө тавьчихлаа. Тэгээ бөө тавьчихлаар ингээд цэгмэд байгаас асуусан. Та бөө өгчих үү гэсэн. Бөө өгчих үү гинэ. Гэж натрууны карцны өнө тоо хорын гардараас өнө мөнгө чингэл хомэд авчихлаа. Аваа цаашаа нэг эргээд л
бүрхэн хүү хүрчээ. Хүзүүний ас мөлчүүрэн гэж гайгүй хөх. Хүрээ хүн гэдэг чинь ийм л байдагсан да. Немцав, чи охны минь баярлуулахаа мартаагүй байц. Олон жил одоо тэр урдгийн тоон чанагдсан учраас тэр киног хийхдээ бол гайхамшигтай хийсэн. Нүгэл гэдэг юу юм бэ? Буян гэдэг юу юм бэ? Хүн гэдэг юу юм бэ гэсэн энэ гурван одоо айхтар сүрхий юмыг нэг дор хэлж өгч чадсан даа. Энэ кино бол бас гайхамшигтай. Энэ бол тэр чимд тусгай найруулгын дотор байгаа их олзуурахштай зүйл бий. Тэгэд ганцхан найруулагч биш, дөрчин агуу жүжигчин хүн. Тэгэхээр хоньны найр кинондар бол өөрөө найруулахын хажуугаар нэг гол дүрдэн тоглож байсан. Тэгээ зураг авахын тулд яг камерын хажууд найруулагч байхгүй юм шин өөрийнхөө санаа хэлчихэд тэгэл тоглоод явчих. Гайх удахгүй яах юм? Ээ чамтай дэлгүүр хэлэн гондар малмалддаг юм шиг. Хүүхэн? Хүүхэн амтла? Хүүхдэн замдаа ангаргаад их яддаг чивчэлтэй хөрхий. Ноктоо! Сарын шин бодооч! Нонголын мар түмний олон зуун жилийн туршид хард тамих тугаа өдөл монх төрүүлж ирсэн бол байгаагч! Жанжин жоуэн төдгөө. Агуэйн бологан жингэнэ. Жанжин жинэ. Тэй, миний майк. Ухуатар бахтун? Цоулган зоуад явж, хэдэн аристы болч юмсан. Дай дайхнын, ядарсан намаг, ягэр? Хуумэн. Хуумэн байсан бол, ясих байлахсан бол. Би бол энэ уралдаанд ажил зүтгэлтэй нь биш. Марга залтын төрөл нь ахтаа гэж бодсон юм. Харин чи аль нь юм бол? Одоогоор түүний кинонд тоглосон дүрийн тоон амжилтыг манай жүжигчид авч чадаагүй байна. Хамгийн сүүлд 50 дахь дүрдээ бэйн өвчин шаналсан байх үедээ тоглосон. Энэ тоон үзүүлэлт мөнхийн биш. Хин нэгэн давж гарах л болно. Харин түүний бүтээсэн дүр дахин давтагдшгүй тоглолтын уран чадвар мөнхийн юм. Сүн дуулах суврын эцэгийн мөнгөн цагаан сармас нэн хайлдэс урван тэлийн ганцган саллайн Ох, нау, хани, кенеги, нему, зи.